Монгол ардын нам өнгөрсөн 4 жилийн туршид ардчилсан намын тавьсан үрийг төлөхөд хамаг ажлаа зориулж байгаа гэсэн сурталчилгаа хийж ирсэн. Гэтэл бодит байдал дээр Монгол улсын үрийн хэмжээ сүүлийн 4 жилийн хугацаанд өмнөх 12 жилийн өрөөс давсан хэмжээгээр нэмэгдсэн байна. Одоо Монгол хүн бүр 30 сая төгрөгийн өртэй болсон. 2016 онд Монгол ардын нам өрөөр айлгаж байх үед нэг хүнд ногдох өрийн хэмжээ 15 сая төгрөг байв. Одоо энэ хэмжээг хоёр нуглах өрийг Монгол ардын нам хэдийнэ тавьж хаад сууж байна. Өрийн хэмжээ 2016-аас 2020 оны хооронд 2 дахин өсчгөөд байхтал сангийн сайд Хөрлбаатар Монгол улс өрийн дарамтнаас гарч байгаа. Өрийн дарамт суларсан хэмээн торохгүй худал ярьсаар байх юм. Хөрлбаатар худал яриа зогсохгүй өрийг өрөөр дарах Нэмж өр тавих замаар зээлийн төлөлтөө сунгах талаар л бодож явдаг нь өнгөрсөн 7 хоногт ил боллоо. Сангийн яам 600 сая Америк долларын өртөг бүхий номад бондыг борлуулсан. Тэ өчигдөр буюу өнөө өглөө 4 цагт энэ номад бондын бүх одоо зүйл одоо арилжаа хийгдэж солих энэ ажиллагаа өнцөндөө дууссан. Эндээс 1 доллар Монголд орж ирэхгүй. Өмнөх өрийг төлөхөд зориулагдах юм. Өр үйлдвэрлэхээс бус орлого олохгүй, зарлага танихгүй байгаагаас улсын сан хоосорч, эдийн засаг сүрлийн ангал руу гулсан ороход бэлэн болжээ. Жилээс жилд алдагдалтай төсөв батлсаар байгаа Монгол ардын нам өнгөрсөн 4 жилийн хугацаанд өр нэмснээс өөр юу ч хийсэнгүй. Энэ жилийн улсын төсвийн алдагдлыг 4.8 их 80 төгрөгт хүрэхээр батлсан нь Монголын түүхэнд хамгийн өндөр алдагдлын дүн юм. Бидний ирээдүгээс авч байгаа энэ одоо өрөө ингээд хит ийм одоо асуудалт ийм байдлаар хандаж болохгүй хоо. Монголын ард түмний ирээдүйдээр тавьж байгаа өрийгээ тэгээд төсөв алдагдлч одоо бүр хэрээ сэтрэлээ штэ. Эдийн засаг агшиж төсвийн орлого тасалдсаар байхад Хөрлбаатар төсвийн алдагдлаас айх хэрэггүй гэж тайвшруулсаар байна. Монгол улсын хөрөнгө өргөдөж байгааг хараад ийм олон одоо сонгуулийн жил битгий шинээр барьна гэж оруулаач гэж хүссэн. Татврын нийт орлого 2020 оны эхний хагас жилд 3.7 их 80 төгрөг болж өмнөх оны мөн үеэс 703.3 тэрбумаар буурсан бөгөөд орлогын албан татвар 222.9 тэрбум, бусад татвар, төлбөр, хураамжийн орлого 148.2, нийгмийн даатгалын орлого 138.4 тэрбум, нэмэгдсэн өртгийн албан татвар 96.9 тэрбум төгрөг, онцгой албан татвар 61.9 тэрбум төгрөг, гадаад үйл ажиллагааны орлого 27.1 тэрбум төгрөгөөр буурсан. Өнгөрсөн 4 жилд Монгол ардын нам ганц үзүүлэлтийг л өсгөсөн нь төсвийн алдагдал, үр ашиггүй зардлын хувь хэмжээ хангалттай ихээр өссөн явдал. 4.8 их 80 гэдэг Монгол улсын нийт зээлийн 1/4, 17 их 80-ийн нэг жилийн төсвийн алдагдалд ийм их хэмжээний мөнгөтэй төсөв баталж байгаа гэдэг. Нийслэл Улаанбаатар хотод гэхэд нийслэлийн төр захиргааны байгууллагыг Яармаг руу шилжүүлэн шинээр барихад зориулж 103 тэрбум төгрөгийг зарлагдсан байгаа юм. Хотын захиргааг Яармаг руу шилжүүлэх нүүлгэлтийн зардал гэхэд 1 тэрбум төгрөг. Дарга нарын тухлах тавилга, аяг шаазангийн зардал нь 100 сая төгрөг. Энэ бодтой үн тооцоо огт байхгүй. Өнөөдөр ард иргэдийнхээ дахин төлөвлөлтийг гэр хороололт байгаа энэ 200 гаруй мянган янданг хэрхэн устгах вэ? Агаар орчны бохирдлыг бууруулах, нийслэлийн хэмжээнд чимээгүй тахал болоод байгаа хөрсний эвдрэл бохирдлыг бууруулахын тулд энэ гэр хороолын дахин төлөвлөлтийг явуулах ёстой. 24 байршлын эхэлсэн энэ ажлыг явуулахын оронд Улаанбаатар хотын захиргааг бол 100 гаруй тэрбум төгрөгөөр хийж байгаа. Энд одоо тавилгыг 3 тэрбумаар авна гэсэн энэ ажлыг бол бидний шүнжилж байгаа. Нийслэлийн засаг даргын тамгын газрын үйл ажиллагааны зардал гэхэд 2016 онд 7.2 тэрбум төгрөг байсан. 2020 онд энэ зардал 2 дахин өсөж 14.2 тэрбум төгрөг болжээ. Мөн Улаанбаатар хотын 380 жилийн ойн баярыг 3 тэрбум төгрөгээр тэмдэглэнэ гэсэн байна. Өнөөдөр бид нэр ойн баярыг 3 тэрбумаар тэмдэглэх хэмжээний их мөнгөтэй байна. Гэтэл энэ их мөнгийг одоо зөв зөвлөөр зарцуулахгүй байна. Нийслэл Улаанбаатар хойд анх удаага дөрвөттэйгээ нийлээд 1 их 80 төгрөгийн төсөвтэй болж байна. 1 их 80 төгрөгийн 3/1 нь урсгал зардал. Энэ урсгал зардлын дийлэнх хэсэг нь энэ баяр наадам, тавилга худалдаж авах
одоо шоу цэнгээний ажил зарцуулж байгаа учраас нөгөө татвар төлөгчдийн мөнгөөр бүрдэж байгаа төсөв маань хотын үйлчлэгээ болж нийслэлчүүдэд нийслэлчүүдэд хүрэхгүй байгаа. Нийслэлийн цахиргааны төсвийг өсгөх хэрнээ төлөнхийн төв эмнэлгийн барилгад хангалттай төсөв өгөлгүй 13 жил дутуу барих жишээ нь. Яаралтай чухал хэрэгцээ огт биш усан өргөлөрийг хотын төвд 3 тэрбум төгрөгөөр байгуулсан ч 7-р сараас хойш эвдэрч шугам хоолоо зэвэрч бүглэрсэн ажээ. Сөүлийн гудамжинд байгуулангуудаа нураасан гэрэлт гудамжны өртөг 1.5 тэрбум төгрөг. Тусгай замын автобусны төсөл нэрээр Азийн хөгжлийн банк болон Дэлхийн байгаль орчны байгууллагаас аваад үрчгсэн 1.3 тэрбум төгрөг. 7 уулзвартай зүүн гартын ширгэхийг хориглох гэж үрсэн 950 сая төгрөг. Хотын төвд 35.2 км явган хүний зам барина гэж өрн таран хийсэн 2.5 тэрбум төгрөг. Сүхбаатарын талбайд өрөөд, шүүмжлэлд өртмөгц тарааж байрлуулсан чулуун шоонд 152 сая төгрөг гээд төсвийг үр ашиггүй зарцуулсан, шимшигдүүлсэн хэрэгүүдийг тоочоод баршгүй. Дараа нарын үгэнд итгэвэл Монгол Улс өргүй, амлалт нь 92% биелчихсэн, иргэд нь туйлын аз жаргалтай амьдарч байгаа болж таарч байна. Гэтэл хөндлөнгийн их сурулж тийм бишээ гэдгийг захаас нь хэлж эхэллээ. Америк нэгдсэн улсын элчин сайдын Янас 9-р сарын 14-нд Монголд хөрөнгө оруулалтын орчны шинжилгээ хийж гаргасан тайлантаа Монголд 2017-оос 2020 оны 5-р сарын хугацаанд хэрэгжсэн өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөр амжилттай дуусч чадаагүй гэжээ. Монгол улсын өр 2020 онд дотоодын нийт бүтээгдэхүүний 77% тэнцэх төлөвтэй байна. Монголын засгийн газар банкны салбартай холбоотой олон улсын валютын сангийн шаардлагыг шийдвэрлэж чадаагүй. Хөтөлбөр 2020 оны 5-р сард зогссон болохыг мэдээллээ. Энэ бол Монгол улсын засгийн газарт олон улсын валютын сан муу дүн тавьсан гэсэн үг. Монгол хүн бүр 30 сая төгрөгийн өртөө. Харин сонгогч бид итгэсээр байх юм уу? Сонгосоор байх юм уу? Энэ хот таны бас миний хот. Таны оролцоогүйгээр үүссэн бухимдалд таны оролцоо л шийдэл авчирна. Хөгжил гэдэг хүнд зориулсан стандарт, хүний төлөөх төлөвлөлт, хүн бүрийн оролцоо. Хөгжил өөрөө тэмэл тогтолцоо. Гэтэл бухимдал, стресс хотын маань гэмт хэргийн танд нөлөөлж хүүхдүүд хүртэл золиосгосоор л байна. Том асуудлууд том шийдэл хайсаар хөгжлийн гарцгүй хөмөрсөн тоо шиг төгжирч байна. Иргэд нэг талдаа шаардсаар, дарга нар нөгөө талдаа нуугдсаар 26 жил нурагдсан Улаанбаатар 4 жилд нь буюу 2012-оос 2016 онд бүтээн байгуулагдж хөгжиж дэвшсэн арчилсан намынхан асуудал бүрт санал асууж хамтарч ажиллаж эзний сэтгэлээр хандаж байлаа. Бидэнд даргаын биш таны санал үнэтэй. Том шийдэл гэдэг тогломын талбайд аюулгүй стандартаа баримтлахаас л эхлэнэ. Өнөөдөр тэгвэл тэр хөгжил дэвшил зөвхөн хувийн хөвшилт л үтжээ. Банк л гэхэд таны гар утсанд багтаж болоод байхад ардын намын дарга нар хүнд суртлаа өрөөнийхөө үүднээ л хадгалсаар байна. Хот төлөвлөлтөөр бүр 90 оноосоо ч хурж социализмын үеэсээ ч 7 дор газрын 8 луурийн талбар болж орхилоо. Дээрэмдүүлсэн аз жаргалаа олж авахын тулд дарга нар биш иргэд нь хүчээ нэгтгэе. Дээрлэхэж булаадаг тогломын талбайг хамгаалж эзэн болсон оролцоогоо сэргээ. Бидний нийслэл хот таны сэтгэлээр л цэцгэлнэ. Ирээдүй хойчийнхоо жинхэнэ аз жаргалтай амьдралын төлөө хариуцлагатай сонголт хийж Улаанбаатараан аврая. Бухныг гэр хороололт. Нийслэлийн ардчилсан нам.